За, hi guys, өнөөдөр Kilo Tower тоглосон. Тэгээд эхний хэдэн секунд бол тоолоогүй байлгацсан. Тэгээд Polly Tower-аа бас хурдан болгосон байгаа. Тэгээд нөгөө хурдан болохоор нөгөө явж ард явж байгаад өөр нэг жоохон ингээ бла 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 тэр битгий тоогоорой за. Тэгээд энэ бол ийм гоё tower байсан. За, тэгээд энэ бол ингээд шар дээр би ингээд нэг намайг чуулга унагацсан. Гэхдээ би энэ ирсэн болохоор ингээд бичлэгээ зогсоогоогүй. Тэгээд ийм tower байсан. Тэгээ энэ хүнийг ингээд яах вэ гээд ингээд яваад troll хийлгээгүй явцсан. Тэгээд би дараа нь Squid Game tower-ыг тоглоно. Тий. Энэ одоо ингээд унагаад явсан намайг ингээд явцсан. Тэгээ ингээд яваад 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 ингээд энэгээр явсан чинь энэ хүн намайг troll хийцэн. За, тэгээ би ийшээ хүрээд ирлээ. Тэгээд энэ үхүүлдэг гэж ах шиг байлсан. Би бол уншихаар бол тэгжээсэн аялга маялга. Энэ бол яг ч дүн мэлээ. Тэгэхээр хайнд энэ очсон чанд байсан. За, энэ хүний эхлээ явуулаад алга болд юм билээ. Энэ тэгээ алга болд болохоор намайг бас зөндөө айлгасан. За, тэгээд ингээ ялцсан. За, тэгээд энэ ингээд тоглоо ингээд талчнаал яваад исэн. Тэгээд хүн славтцсан. Ингээд.